Samsung-о LTE цэцэг мэний юм даа. Энэ удаагийн бичлэгээр Clipboard гэж юу вэ? Clipboard-ыг ашигласнараа хэрхэн ажиллаа хурцсаж болохыг тайлбарлах болно. За, эхлээд Clipboard гэдэг нь таны хуулсан зүйлийг түр хадгалж өгдөг хэсэг гэж ойлгож болно. За, энийг нь болохоор хэрхэн гаргаж ирэх вэ гэх юм бол Windows W гэсэн товчийг дарснараа тухайн функцийг ашиглах боломжтой байгаа. Windows W гэсэн товчийг дарангууд дараах дэлгэц гарч ирж байгаа. Clipboard гэдэг зарим хүнийх дээр болохоор энэ чинь Turn on гэсэн товч гарч иж магадгүй. Turn on товчийг дарснараа Clipboard-ыг цааш ашиглана гэсэн үг байгаа. За, үүнээс гадна Windows-ийн setting руу орж байгаа систем хэсгийн Clipboard-ыг нь on болгоод өгөх юм бол та цааш та Clipboard-ыг ашиглах боломжтой болоод ирнэ. Энэ нь болохоор юунд хэрэгэлдэг гэх юм бол бид нэр ямар нэгэн зүйлийг хуулахдаа жишээлх юм бол тухайн энэ сайн байна уу гэдгийг хуулахдаа болохоор сонгож байгаад Ctrl C гэдэг өөр нэг програм руу хуулж өгдөг байгаа. Хуулахдаа болохоор Ctrl V гэдэг Paste гэдэг ингэж хуулж өгдөг. За, мөн дараачийн зүйлийг ч гэсэн хуулахдаа Ctrl C гэдэг хуулмаар газар авчаад Ctrl V гэснээрээ хуулж өгдөг байгаа. Ингээд болж өгдөг байгаа. За, харин эдгээр зүйлүүдийг энэ тэнд олон дахин хуулах тохиолдолд болохоор жишээлх юм бол сая Clipboard гэж юу вэ гэж хуулсныхан дараа дахиад сайн байна уу гэдэг хуулах хэрэгтэй болсон бол дахиж буцаж сонгож яваад Ctrl C гэж сонгож байгаад өөний газар явчаад Ctrl V гэж хуулж ингэж явдаг байгаа. Харин үүнийг нь хэлбэржилж өгөх нь болохоор энэ Clipboard буюу Windows V гэсэн төлөөр байгаа. Үүнийг дарж өгснөөр таны сүлд хуулсан копи хийсэн зүйлүүдийг нь чагсаалт нь чи гарч ирдэг байгаа. Энэ дундаасаа та өөрийнхөө гоож тавьмаар байгаа зүйлийгээ хүснээрээ сонгоод өгөөд явах боломжтой гэсэн үг байгаа. Үүнээс ч гадна жишээлх юм бол нийтээр нь бүр ингэж сонгочоод хуулж авч яваад өөрийн газар авчиж хуулахтаа энэ дундаасаа алиг нь гоож тавьдим бэ гэдгийг сонгож яваад хуулаа тавиад ийм боломжийг олгодог нь энэ Clipboard байгаа. Үнийг ашиглаж сурсанараа таны ажил бол хамаагүй хурдан болж ирнэ гэж бодож байна. За, мөн үүнээс гадна зөвхөн Excel рүүч биш Ctrl V гээд иймэрхүү байдалтайгаар өөрхөн сүлд хуулсан хүссэн зүйлүүдийг болох боломжтой байгаа. Мөн энэ Clipboard-ийн давуу талууд нь болохоор зөвхөн текстээс гадна зурсан зураг ч юм уу янз бүрийн дүрсүүдийг бас хуулах боломжтой. Энэ дүрсийгээ сонгочж байгаад Ctrl C гээд Ctrl W дараад нэг дүрсийгээ хуулаад өгөх боломжтой байгаа. Ингэж хуулж өгөх боломжтой. Үүнээс гадна зургийг ч гэсэн мөн хуулж авч өгөх боломжтой. Энэ зургийг Ctrl C гээд хуулаад өөрийн газар аваачаад хуулж тавь гэх юм бол Ctrl V гээд гиснэрээ таны ажилтай нь хамаагүй хурцсах ийм боломжуудыг олгож өгдөг байгаа. За, мөн үүнээс гадна энэ Clipboard-ийн давуу талууд нь хэм бол энэ баруун талд нь ийм гурван цэг дээр дарангууд pin гэсэн товчлөр байгаа. Энэ дээр нь дараад өгөх юм бол pin хийгдсэн зураг нь компьютероо та унтраагаад асаасан ч гэсэн энэ pin хийсэн зүйл нь болохоор арилахгүй хадгалагдаад байж их юм боломжуудыг олгодог. Тэгээд энэ clear all гэдэг арих юм бол pin хийхснээс бусад бүх өмнө хуулж исэн зүйлүүдийн арилгадаг байгаа. Харин unpin хийчих юм бол энэ clipboard-оор хадгалсан зүйл нь арилж чинь гэдгийг бол анхаараарай. За, delete хийх юм бол мөн арилна. Clipboard-ыг нэг анхаарах зүйл нь болохоор тухайн clipboard-д хадгалах чадах тодорхой хэмжээний бас зай байдаг. Их хэмжээний зүйлийг бол хадгалах боломжгүй. Мөн файлыг бас хадгалах боломжгүй. Анхаараарай. Clipboard-ыг ашиглаж чадсанараа та ямар нэгэн бичиг баримт хийхэд ямар нэгэн зүйл хуулж тавихад танд аялыг чинь маш хурцгаж өгнө гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Бичлэгийг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг алдахгүй хүлээж аваарай.